Улсын хурлын 21-р тойрогт орчлосноо мас нэр дэвшэх зөвхөн Батрын Дэмчиг сурталчилгааны хугацаанд нийт 49 удаагийн уулзалтаар 8869 сонгогчтой уулзаж орчлосноо мас дэвшүүлж буй ахиулан хэрэгжүүлэх Монгол хүн 2020 мөрийн хөтөлбөрийг танилцуулж засгийн газраас хэрэгжүүлж байгаа хөтөлбөрүүдийн талаар мэдээллийг өгсөн байна. За үнэхээр уулзалт болгон сайхан болж өнгөрлөө. Олон түмэн тэр дундаа одоо хөдөө орон нутгийн иргэд малчин түмэнд маань үнэхээр одоо нэг залуу үеийг сонгох, шинэ үеийг сонгох, залуучуудыг хүсэмжилсэн тийм байгаа нь бол харагдж байна. Уулзалтын үеэр иргэд бохирдсан улс төрд цус сэлбэж залуу үеийнхний төлөөлөл болсон нэр цэвэр, мэдлэг боловсролтой өвдөгш хүмүүжлэлтэй залуусыг шийдвэр гаргах төвшөнд оролцуулах цаг болсон гэдгийг онцолж байсан юм а. Сонгогчдын санал бодлыг сонсож байгаад шинэ хүн, залуу хүн иймэрхүү талдаар нэлийн одоо хүмүүстэй ярилцсаж байгаа юм яриа их хөгч baina. Надад тэгээ би одоо бодож байгаа нэр нь ч одоо цаг нь ирсэн байхаа. Одоо залуучууд нэр цэвэр, эрдэм боловсролтой, сэтгэл санаа цэвэр байгаа ийм залуучууд төр дор бол одоо хэрэгтэй юм байна гэж би бодож байгаа хүн. Дэмчиг одоо би залуу сэхэтний хувьд нь болвол улсын хурлд сонгуулъя гэж сонгогдосоо гэж ард түмнээсээ зөрөлдж байна. Ерөнхий ажлын өөр энэ мөрийн хөтөлбөр хийсэн ажлын тухай бол сайн байна гэж дүгнэж байна. Энэ залуу хүүг, энд бэлтгэгдсэн хүүг бид нэр гарах ёстой. Одоо бидний үе бол дараагийн үед бол халаагаан тавьж өгөөд шилнад шиг уяарч засуулт болоод ингэж явах ёстой юм аа. Энэ хүү бол ямар нэгэн найраа зайраа элдвээ юмд орж хордоогүй. Ямар нэгэн муу сай юмтай хутгалдаагүй. Нэр цэвэр ийм залуучуудыг бид нэр гарах ёстой юм аа. Тэгэхээр энэ нацлын залуучуудыг бол үнэхээр дэмжих нь зүйтэй юм аа. Одоо энэ урдлын хувьсгалт намыг үе дэмжиж байсан, хувьс ардын намыг дэмжиж байсан усуд одоо бас эргэлзээ төрүүлсэн энэ хоёр залуу. Нэр дэвшэх Цөхбаатрийн Дэмчиг бол бүхэн дэвчээ урлагийн тайцнаас төөрч улс төрлөө зүтгээгүй, харин парламентийн гал тогоонд 10 жил ажилласан, хууль боловсруулах туршлагатай, олон улсын эрхцөөч мэрэгжилтэй бэлтгэгдсэн боловсон хүчин бөлтэй. Иймд ардчилсан нам зөв хүнээ сайжруулах хэмээн сонгогчд сайжиж үзсэн юм аа.